эрхэм хүндээ дард эргэдэг. Дэлхийд даяар тархан сууж ажлан амьдарч байгаа нийт монголчуудаа. Та бүхэнд шинэ жилийн мэндийг хүргэе. Шинэ жилийн баяр гэдэг нь гэр бүлийн баяр, хайртай дотно бүхний хамтдаа өгтдөг цаг мөчлөө. Өнгөрч буй 2017 он маань үйл явдлаар харин алдаа оноогоо дэнссэн он болж өнгөрлөө. Айсу 2018 онд монголчууд таавд их хөтэн байгуултыг өрнүүлэх замаар ажлын байрыг олноор нэмэгдүүлсэн. Өрхийн орлогыг өсгөх жил байгаасаа гэж хүсэж байна. Төрийн түшээд нь үүргээн ухамсарлсан, иргэдээ хүндэлсэн, эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах нөхцөлийг нь бүрдүүлсэн он болоосой гэж хүсэж байна. Мөн ирж буй жил маань хуулийн засаглал, шударга ёс, ялсан он болно хэмээн төсөөлж байна. 2018 он тулгарсан бэрхшээл бүхнийг хамтдаа даван туулах монголчууд бидний эв нэгдлийн жил болоосой. Он солигдох энэ хоромд нийт ард түмэнд мөн манай улсад суугаа элчин сайдууд, дипломатууд, олон улсын байгууллагын төлөөлөгчд, гадаадын иргэд, зочдод шин оны баярын мэндийг бас хүргэе. Сайхан Монгол оронд минь 2018 он айлчлан ирлээ. Шин оноо хамтдаа угтан авцгаая. Шинэ жилийн мэндийг та бүхэнд дахин дахин дэвшүүлье. Үзэгч олонмын сайхан баярлж байна уу? 2017 онд Монгол улсын нийгмийн эдийн засгийн хөгжил эерэг үзүүлэлтүүд гарч эхэллээ. Хэрвээ бид өмнөх буруу болгуудаа засах зөв бодлого хэрэгжүүлж чадвал 2018 оноос Монгол улсын нийгмийн эдийн засаг хөгжлийн зөв замдаа орох болно. Ингээд олон банкныхаа нийт 2000 ажилтны нэрийн өмнөөс нийт Монголын ард түмэн та бүхдийн гал голомт дулаахан байж санаа сэтгэлтэй энхүү сүршил ариун цагаан байхын үлдэлттэй өрөөлөг өргөн төвшүүлье. Ирхэм үзэгчид, хэрэглэгчид та бүхэндээ Skytel болон Sky Media компани зүгээс шинэ оны гал халуун мэндийг дэвшүүлж байна. Бидний хувьд хэрэглэгчдийнхээ сэтгэл ханамжийг өндөр байлгахын төлөө цагийн зүйтэй уралдан шаргуу хөтлөмрсөн 365 хоног хард үлдлээ. Энэ онд бид Skytel болон Sky Media үйлчилгээг хослуулан ашигладаг айл өрхөд зориулсан Smart Home багцыг нэвтрүүлсэн. Smart Home нэгдсэн гэр бүл, найз нөхөд ямар ч үн төлбөргүйгээр хоорондоо хязгааргүй ярьж, сар бүр 1 GB дата хүлээн авч, шилдэг видео сангийн 200 киног үздэг боллоо. Монголчууд бидний амьдралд хамгийн ойрхон, хамгийн бага тарифаар үнэлгдэшгүй үн цэнийг өгч чаддаг урьдчилсан төлбөрт Skyphone 3T үйлчилгээ. Мөн залуусын дата хэрэглээн зориулсан Shake & Share үйлчилгээг зах зээлд амжилттай нэвтрүүллээ. Монголдо хүстээр ярих боломжийг олгодог хамгийн их дата хэрэгтэй дараа төлбөрт Монголдо үйлчилгээний нэг насны баяр тохиосон зэрэг олон бадрангуй үйл явдал өрнсөн жил байлаа. Шинэ хэрэгцээ бүтээгдэхүүн үйлчилгээнүүдээс гадна 1 тэрбум төгрөгийн шагналын сантай гар утсаа сэгсрээд тож буюу Shake & Win урамшууллыг амжилттай зохион байгуулж байна. Ирж буй 2018 онд танд болон таны гэр бүлд эрүүл их аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ирвэ. Ирээдүйг хамтдаа өнгөлье. Монгол улсын өнцөг булан бүрт ажилч амьдарч байгаа. Хэлийн чандд ажилч амьдарч байгаа. Зэсэрдийн хувьцат компани 24,500 хувьцаа эзэмшигч нартаа ирж байгаа шинэ оны мэндийг хүргье. Улирын одж байгаа 2017 он манай компани хувьд амжилт бүтээлээр дүүрэн он жил байж өнгөрлөө. Бид холбооны бүгд найрамдах Герман улсын Терестал Группээр катодын
баярлалаа. Тэгэхдээ тийм хүмүүс дуусан суугаа үзэж та бүхэндээ юуны өмнө шинэ жилийн баярын мэнд төвшүүлээ. Шинэ жилийн баяр зориулсан тусгай дугаарыг сууч оны хамгийн сүүлийн өдөр та бүхэндээ хүргэх гэж байна.